Энэ ялалт нь Монголын ард чиглэсэн холбооны мянган мянган гишүүдийн тууштай тэмцэл, тэдний хүсэл мөрөөдлийн биелэлгэлээ. Тиймээс Монголын ард чиглэсэн холбооны гишүүд, Монголын ард чиглэсэн холбооны дарга, Улсын их хурлын гишүүн Талтмагийн Батулгын хамт ардчлалын ордондоо энэ сайхан баярт өдрийг тэмдэглэж, баяр хөөрөөр бэлхэж байлаа. Сэтгэл өндөр байна. Одоо тэгээд Монгол улс хөгжих болтугай, бүгдээр одоо баян чинээлэг амьдрах болтугай гэж хүсэж байна. Хамгийн гол бэрхшээл юу байх вэ? Нийгэмд одоо бүгсэн авилгалын асуудал, авилгал байгаа газар ядуурл байдаг, ажилгүйд л байдаг гэсэн дээр юм л бэрхшээл байх болол гэж бодож байна. Эхний төлө хамт зүтгэж ирсэн хүний хувьд та тэр хүний юу ч дүгнэмээр байна. Одоо юу гэсэн үг лэж байна? Одоо ажлаа юунаас эхлэх вэ гэдээ манай ерөнхийлөгч ерөнхий сайд тогтоод хэлдэг байсан шүү дээ. Тэ? Авилгалчтад цаг тавина. Эндээс өнөөдөр ч нээлтэн дээр энэ үгөө дахин хэллээ. Ашлыг одоо авилгалчдын төр дотор буугасан тэр муухай эдээ бэрийн бүгдийг арилгахад арилгах ажлаасаа эхэлнэ. Тэрийг төсөөлөж хамгийн дөрөнд нойдлон Улсын их хурлын сонгуулийн дараа болсон 7 сарын 1-ний үйл явдалд орсон хилмэгцэн тэр олон сайхан залуучдыг зарилгаа гаргаж суллаасаа л гэж. Тэрнээс эхлэх байгаа.